Хингасхан Атал 2206 онд Их Монгол улсын хаан болоотал энэ одоо Монгол бичгийг улсын бичиг болгосон тунхсан байдаг. Хингасхан бол бичиг үсэг маш хэрэгтэй гэдгийг бол тэгвэл хэрэг ойлгож гээсэн. Тэг юм уу чрас нэг хасрын барьдсан тата тунгагийн өөрөөс гарсан тамгаар одоо юу 1-р яаж одоо Монгол үсгийг хэрглүүлсэн гэж одоо түүхэнд бичиж байгаа л да. Тэгээд тата тунгаг бол улсынхаа тамга өрхчээр одоо манай тэр одоо төшмөт тэр үеийн одоо төшмөт одоо хаадын хөвүүд хан хүүд эднийг бол монгол бичгийг энэ тата тунгаагаар зааалгаж байсан гэсэн одоо ийм яра баримтч бас тэмдэглэгдсэн юмнууд байж. Тэгтээ зэрэг монгол бичиг гэдэг бол монгол улс байгуулагдсантай холбоотой. За энэ монгол бичиг гэдэг бол дэрээсээ доошоо бичдэг манайхан босо вичгч гэж ярддаг. Юрдө дэлхийд ганцхан ингэж вичдэг вичгэн. Энд бол Авины вичгч ш, тийм э? Ханц манцд өөний дүрстсэх юм биш. Авины вичгч. Ийм вичг ол дэлхийд үнэхээр ганц байна. А тэр тусмаа одоо бол хэрил бийж байгаа нь өвөр монголын өөртөө засах юм. одра ганцхан эндлэн хэрэглэгдэж байна. Гэтэл одоо энэ бичиг маань хэрвээ хэрэглэгдэхгүй байчвал энэ бичиг одоо байхгүй лээ гэсэн. Дэлхийд байхгүй. Өөр хэлбэл дэлхийн нэг соёл, сайл, соёлын маш том дурсгал, бичиг үсгийн агуу дурсгал ингэдэг байхгүй л чийнэ гэж. Одоо манайд бол хэрэглэгдэх байгаа. Одоо яг 24 оноос ч гээ нөө 2 бичгтэн болон нэт гэж яриад байгаа. Тэр болтол зайч бай, зайч бай гэж одоо манайхан нэг ярьдаг да. Тийм байна. Тэм учраас бол энэ бичгийг бид бол хамгаалах хэрэгтэй. Хэрвээ судлаачч нар Монгол хм Монгол хүний цус гүйжл байгаа бол энийг хамгаалах хэрэгтэй. Энэ бол Монгол хүний мах, ясны махандан шингэсэн, цуснд нь хингсэн бичиг. Атал Монгол төмний ямар ч байсан 800 гаруй жилийн гэгэруусэр ирсэн бичиг. За яг одоо босдын ихшээлд хүчнөд орж бид бол Монгол бичгэ гээсэн гэвч эргүүлж авцлаг ойрхон гэж би дотроо бодож явдаг. Гэхдээ миний орчуулгад төдөө яг орчуулдаггүй л одоо шаштрийн чуулганы 3 батыг би одоо орчуулж барьлаа. Тэгээ тэгээ одоо горгуул ойрхон хоёр мотон хөвлөгдөх баха. За тен дотор тэр бол Арашад аддын гэж өтө Персийн нэг мэрх юм. Монголын болдсонс хоёрын бүтэйл юм уу гэнэ. Яг болдсонсгийнхаа нэрээр дэлхий талд алдаршчихлаа. Энэ дотор Монгол хэлний үгнүүлж явчих. Яг ингээд нөгөө галгийн Монгол бичгээр биччих Яг Монгол бичгэр. Хоантенд авто архад гэдэг үг юу гэж байна? Энэ архад гэдэг бол одоо манай Уранхан аялганд үлдсэн. Одоо бид бол хөргөлхөй байдсан халахч болоо. Гэтэл Уранхан аялганд одоо хөхүүр гэдэг үг яа утгаараа хэрэглэгдэг? Яг тэр утгаараа байж байна. За бор өндөр гэдэг бас л айргийн сав өндөр томоо тэргенээр очиж явдаг одоо айр цигэгийн сав. Одоо тэр өвөр Монголд одоо онгон өөр юу Чингисэн онгон гэдэг тэр газарт одоо борон дэр нэрээр байж байна. Яг л одоо ингээд монголоор очиул борон дэр. Тэр одоо тэгтээ зэрэг бид бол ул ханната яг одоо би бэ... ү... монгол бичгээр юм орчуулж байгаа гэдэндээ одоо ата... энэ орос үсгээр хийж байгаа учраас одоо ата... тийм юм хийхэд хэцүү. Тэгвэл одоо ата... монгол бичгийнхаа тэр сувдыг хэрэглэхгүй бол орчлолго болохгүй шүү. Монгол одоо одоо хэрэглэхдэх байц монгол бичгэд байгаа тэр ол одоо таардаг тэр сайхан өгнүүдийг олж орчлогоо даа шигтгэхгүй бол миний орчлого бол орчлого биш болно шээ. Тэг юм уу чрас бол Монгол одоо ухаан одоо манай цивилгоны талиг би бол монг үзээд Монголд бичгтэн харьцуулаад яах. Өвөр монг өвөрлөгч нарын зохиосон одоо толиодыг үздэг Монголын ард. Ийм юм болов л одоо байлгүй яах. Монгол хэлний сайхан агуулга бол монгол бичгэн хэлнэл байгаа. Тэр бичгийн агуулгыг дуурайж орчуулахгүй бол чиньхан одоо манай өрөө багшин хэлсээр бүдэн өвс багтах гээгээр найруулахгүй бол миний орчуулга бол орчуулга биш болно. Зүгээр л одоо гадаад үг ин цогцоллого. Гадаадын хана англи хэлний ч юм уу орос хэлний найруулгыг дагсан үгчлсэн хүн тэр зохион гадаад хэлний өгүүлврийн зохион байгуулалтын төрчгөр нь хуулсан нэг тийм л юм болно Монгол хөн ойлгоход бэрхтээ Монгол хүн аньс шиг тааж унших хэрэг гарна тийм учраас монголооро найруулна найруулахад монгол бичгэн хэлний найруулга бол одоо над бол маш их тос болсон гэж өөртөө дотроо боддог гэвчихээ саяхан би сонслоо зүгээр цаа юм юу юм би сайн мэдхгүй энэ монгол хилний цагийг дахиад танахын хэснэ сөрөг гарлаа тэгтээ зэрэг монгол хилний ха гхицлийн цагийг танаад байвал монгол хөөхд юу сорах ву монголоор ярьж чадахгүй юу А Монгол бичгээ сурахгүй бол бид тэгж найруул чадахгүй юу? Орос хэсгийн найруулга шин ном даа шүү. Тэр ноогсэн. Одоо Чинхэн одоо зөүлгэндээгүр дугаан иргэлж байгаа юм шиг. Ийм найруулга тосон дээр өрөмгүйж байгаа юм шиг ийм найруул чадахгүй юу? Одоогийн өнөөгийн залуучуудынгадаасаарч уусан номыг харахад түг яг кисэн. Одоо нэг зургаан талтай мө зургаан талтай мөртө тэргээр явж байгаа юм шиг түг таг түг таг гэж түгж түгжигдсэн түг юм одоо найруулгаар бид явах ёстой юм уу Үнийг бид Монгол хэлний найруулга өөр болсон гэдгээр одоо төрөөөрж өөрсдийнхөө мэдхгүйг тэргээр болох юм уу гэсэн олон асуулт болов эндээс гарч ирж байна Тэгм учраас Монгол хэлний цагийг хэрхэвч таньж болохгүй. Монгол түүхэн цагийг хэрхэвч таньж болохгүй. Чи Монгол хөөхтэй Монгол хүм байлгая гэж бодож байгаа бол Ийм л юм ястай. Гэвч одоо би дотроо бодож авдаг. Хэрвээ Монгол хэлний цагийг таньнаа Монгол одоо бичгийг авах цагийг Хойшлууднах гэвэл бид тэмцэхээс өөр аргагүй. Бид одоо урагшаа хэтлээд хөрхий тэр одоо гадаад улсыг бид муулж өвөр монголчуудаа бид одоо өмөөчвэн. Гэтэл бид өөрийн өрсдигөө хамгаалах, өөрийн хөрөстийн соёлыг хамгаалах цаг битийрээсэл гэж би одоо залбирч байна. Хэрвээ одоо тэхэл юм бол Монголын сэхэтнүүд бичгийн сэхэтнүүд төхийнс хэтнүүд босгох шүү. Бид одоо урд байхгүйчүүд одоо энд өвөр Монгол байхгүйчүүд юм бичг х юм байхгүй болчихлоо шээ. Тэгтэр зэр энэ бичгийг энэ дэлхийн соёлын өв бичгэн өвд манай өвөг дээдсийнхээ орулсан энэ хов нэмрийг энэ одоо гайхамшигт одоо өвгий бид хэрхэн харгаж болохгүй дөр Монгол байхгүй болох юм бол бид одоо даруу сэргэх хэрэгтэй. Даруу энэ дэ бид хэрэглэх шээ. гэж боод бид Монгол хүн гэдгээр нэрлэгдэн. Дэлхийн гэдэг чинь ухаантай шít. Нэг соёлын өв дэлхийн нэг хөлийг хүчээр устгах гэвина гэдгийг дэлхий ойлгож шít дэлхийн ойлгож явахд бид ойлгохгүй гэж болохгүй шүү дээ. Тийм учраас бид харин ч бид тэр тэмцэлд тэр дэлхийн тэр шуугж байгаа юунд нь бид одоо дуугаа нийлүүлэх хэст. Тэр тэмцэлд нь бид тэмцлэе нэмэрлэх хэстэ гэж л одоо би батж өгч байна. Одоо сая нэг кон аль нэл надруу отцтад шилэн голын 13 хүн бичсэн байнэ гэж бид одоо дууслаа. Бид соёлтогоо дуусъя. Монгол хэлтэйгээ бичгтэйгээ дуусъя та. Ар монголчууд мал энэ бичгээ төрхөн авч хэрэглээсээд э гэсэн юм уриалаг гаргасан байна гэж би сонс. А мөн одоо өвөр монголын дөрөвөнч хүн ами хорлоо гэсэн сонсч. Тэгти зэр бид мах Ясмахны тасарханараа ингэж яхад бид ингээд хэнэггүй сууж болохгүй. Манай хвэвлийн хвэвлэл мэдээллийн байгууллагад ерөөсөө авахгүй юм лээ. Одоо энэ яриулахгүй юу гэсэн юм чин ийм юм хэрхэвч байж болохгүй. Бид дууга өрөхстэй а дугуй өнгэсэн дугуй байж юунес тэд бол хамаагүй штт. Аа дууга өргий гэсэн өргөжлөх хэрэгтэй. Үгэ хэлгий гэсэн хэлжлөх хэстэй. Ингээд вэж бид өөр монголчуудынхаа тэмцэлд тус досвалд. болно. За тус болдгоо юм аахад өөр монголчууд маань баярлагдаа. Хөөрхий наар монголын хэдэн сэгэтэн ч бас биднээг сэтгэл зүрх нэг байан шүү гэж. Саяхан биднүүдний хэдэн хүн шижимпэнд загтл үйтсэн. Энэ одоо энийг харж үзээч э гэсэн. Бидэнд бол тэр шижимпэнд хүрнүү байно хамаагүй. А тэр үйлмж чухал. А өвөрлөгчдөн сонсгол да. Нөхөд хэд манд биднийгээ дэмжиж байгаа юм шиг гэж одоо сэтгэл нь бас нэг жахан девтгэл дээ. Одоо хит сэтгэл нь одоо дэнд хатуураад өөрийгөө авж ишт. Тим ү? Энэ Ар Монголч нь бас нэг дэмжигдэг уусууд бас бидэнд байдаг юм шиэтэ гэж бас урамшгал да. Тим ү? Ийм л юмнуудыг л одоо бид Яахан алсын хараатай алсын бодлоготой баймаар л байх юм. Би боллоо залуучуудад Монгол бичгээ таануу сураач яа. Зарим нь одоо Монгол бичгийг хоцоргосон бичиг гэж ойлгох юм. Юу нь хоцор гэдэг бичиг үсэг хоцоргодмог хизээч байхгүй. Ухаан Израиль. Минь гараа 1900-ахиж хожилийн өмнө орхигдсон бичгээ 1946 онд байна уу. Улс болон гута сэргээгээ биз. Тэр баг багаа бие цаара 2000-а шихой жил хэрэглэгдээгүй бичиг нь хуучирсан байноу. Хуучираг л байгаа гэдэг тийм ээ. Тэгэл хуучираг уучраас израилуд хэрэглээ биз дээ. Тэгээд бичиг усгээ тэгж ад үзэж хотла. Муу хэлнэ гэдэг бол л их одоо их л одоо бүдүүн зүрхтэй нэг Монголын алдмаар гэж хэлмээр Монголыг алдсан хүмүүс л тэгж хэлнэ байх та.